үйлчилж амьдарч бас сурч байгаа гэсэн мэдээлэл байдаг. Харин тэдний 200 гаруй нь Токио хотод байдаг. Тус улсад аль биесний ажил хийж байгаа Монгол улсын ерхээсэд Монгол иргэдийнхээ төлөөлөлтөд уулзлаа. Дэлхийн тэргүүлэгч улс Японд ажиллаж амьдарч байгаа 150 орчим иргэний төлөөлөл энэ удаагийн уулзалтанд хүрэлцэн ирсэн байсан юм а. Монголчууд энд батлан хамгаалагч, програм хангамж, техник технологийн инженер гэвчлэн салбар бүрийн мэрэгчлэр сурч ажиллаж байна. Ажиллах таатай орчин өндөр цалин хангамжтай байдаг учраас тус улсад сурч төгсөн мэрэгчлүүд ихэвчлэн эндээ ажиллах сонирхолтой байдаг байна. Гэхдээ тэд мэрэгчлэрээ Монголд ажиллах хүсэлтэй байдгаа илэрхийлсэн юм а. Улсад ажиллаж байгаа гол зорилго бол Монгол Японы харилцаанд бас нэг чухал үеийг нээх гэж байгаа. Энэ бол ойрын 4-5 жил хийх хамтарч ажиллах чиглэлүүдэд тодорхойлсон стратегийн дунд хугацааны хөтөлбөр гэдгийг бол маргааш бид нар гар үсэг зурна. Маргааш үндсэндээ засгийн газрын хоорондын хэлэлцээ маань болох юм байнамаа. Монголын залуучуудыг Японы улсаас сурах асуудал дээр хуучин бол тусламжаар одоо илүү сургал өгдөг байсныг одоо бид нар бас тодорхой хэмжээгээр инженер техникийн чиглэлийн хүмүүстэй нэлээд бэлдээ бас тодорхой хэмжээний зээлийн хөрөнгөөр сургалт болохыг дээр нэвээ зөвхөн энд одоо бакалавр сурах биш. 2 жил Монгол сураад 2 жил нь Японы улсад өргөжүүлэн сурвал манай сургуулиудын стандарт чанар дээшлэгдэх хэрэгтэй юм. Бас аль аль талдаа зөв зохистой юм гээд энэ чиглэлээр бас бид нар хамтарч ажиллах гэж байгаа. Энэ удаагийн уулзалт аль биесний биш байдлаар чөлөөтэй өргөжилж ерөнхий зайдаар сонирхсан асуултандаа иргэд хариулт авч байсан юм а. Монгол улс өдрөөс өдрөд өргөжин хөгжиж байгаа учраас иргэд бүрийн оролцоо чухал. Тиймээс дэлхийн тэргүүлэгч улсад боловсрол эзэмсэн мөн ажиллаж байгаа мэрэгчлэгчнүүдээ их орондоо ажиллаж амьдрахыг ерөнхий сайд уриалж байлаа.